сайн байцгаана уу? Өглөөний минь ингээд манай ёжлийн маань 1747-д влог эхэлж байна. Одоо өглөөний 5 цаг болж байна. Тэгээ бид хэд хүүхдийн жүжгээ, дархан эрдэнэ сэлэнг хөтөлд танилцуулахаар явж байна. Хүүхд багчуудтайгаа уулзахаар очиж байна. Догдолж шүү, удахгүй уулзцай. Тэгээ бид хэд явж байна. Энэ би ажлаа хийсээр л их уудсаар л юм болгоо ер нь тэгшвэд үлдээ. Нэрэ манай Улаанбаатар болсон жүжиг маань ямар болсон гэж бодож байна. Мухт гуссэнийц мухт цайлах амен. Итэр ингэ явсараа байгаа дархан хотод ирлээ. Санжа. Гой юм а нэрэ нэг унтаа л сэрхэд дархан. Хоёр удаа сэрхэд эрдэнэ төгшөө. За газ мэдлж штэ. За маа Санжагийн сүнс нь орж ирэх үү? Яа, яг мэдлж яхад нь болчлоо. Одоо ингээ бид нэг сургуулиудаараа ороод хүүхдүүдтэйгээ уулзсан да. Хүүхдүүдээ манай юм яаж? Тэ одоо манайх жүжигээ тоглох гоо. Хүүхдүүд ингээ үлцэн ирсэн байна. Дараагийн 7 өдрийн нэгд өдөр буюу 5 сарын 13-нд 11 болон 15 цагуудаас жүжигээ тавьж байгаа байхгүй юу? Манай ахын сая хүүхдийн жүжиг тавьсан. Тэрний нэр нь мэдэхгүй байна. Бид дархан хотын спорт сургуулиудаараа сая орлоо. Тэгээ хүүхдүүдтэйгээ сая ярилцаад мэдээлэлээ хүргэлээ. Тэгээ ер нь олбол хүүхдүүд маань маш гоё хүлээж авлаа. Өөрөөр бид маш их тогтолж байгаа Санжааг сайн мэдэхгүй байна. Тогтолж байгаа. Тэгээд одоо энэ ардаа дархан хотын маань энэ зүгээр боломж нь хүртэл ийм гоё. Ямар ч хог байхгүй, дэрэс нь ямар ч гоё. Оо бод нэг орсон байна шүү. За за тэгээ дархан хот үнэхээр гоё юм. Одоо дараагийн сургууль руу явлаа. Гурван суулаар орлоо, баг 60 70 ангиар орлоо. Тэгээд хүүхдүүд үнхээр гоё амжиж гинөө. Тэгээд маш баяртай байна. Одоо хамгийн сүүлийн сургууль руугаа орох гэж байна. Баярлалаа. Тэгээд санжа жоохон үйлбэрч өгөхгүй жоохон ууртаалах шиг. Парк нь гоё юм байна. Энэ бодомж гоё. За бид хоёр яг одоо Дархан хотын залуучуудын театр дээр хүрэлцэн ирсэн байна. За тэгээд 5 сарын 13-нд 11 болон 15 цагаас болж байна. 5 сарын 13-нд уулзцай. Уу ямар өндөрт гаргаарэ. Мөхчрүүлээ. Дархан дахь ажил дууслаа. Өмнөх ажил, тоглолтын өмнөх ажил дууслаа. Сэтгэл ямар байна? Гоё байна уу? Дархны хүүхдүүд чамд ямар мэдрэмж төрүүлжтэй? Гоё л мэдрэмж. Дархны хүүхдүүд бас гоё хүлээж авлаа. Хоёр ахын маш их баярлж байгаа. Яа, ингээд бид бүхэн өчтөр өөрөө сэлэнгэд ирсэн. Тэгээд нилээ ядарсан болохоор шууд унтцаагаад одоо өглөө 8 цаг болж байна. Сая өглөөний цагаан уусан. Одоо сургуулиудаар орохгүй явж байна. Өчтөр ч амар амар шуурлаа, бороо ч орлоо. Дон хур бороонор гэдэг шиг л байла. Йоо сахлаа. Хөө би ямар амар хар байна. Өглөөний цай чинь таалагдсан уу? Өглөөний цай таалагдлаа. Энэ ямар амар хар харагдаад байгаа юм бэ? Яагаад?
Сэнгэ хөшлөлдөг үү? Оо, ямар юм бэ? Тэгээ за одоо тэгээ бид нар өнөөдөр ажиллаа амжуулах чинь. Жүжиг танилцуулаад ажилла хийгээд явж байна. Ажилсаг хүн гэдэг чигээр ийм л байх юм. Тэдэн ангийн Скотер хотын энэ ч нэгдүгээр аргач. А нэгдүгээр аргач жилд дээр нь ирсэн байна. Тэгээд хүүхдүүд маань их хөөрхөн их гоё хүлээж авч байгаа. Баяртай байна. А за. За бид нар одоо өчтөр дарханд ажиллаад дуусгачаад оройдоо шууд Сэлэнг рүү хөдлөөд өнөөдөр Сэлэнгт ажиллаа. Ихэрт дуусглаа. Одоо 3 цаг өнгөрч байна. Тэгээд Сэлэнгт ажиллаад дуусгачаад одоо хөтлийн зүг хөдлөх гэж байна. Хөтлийн зүг хөдлөх гэж байна. Хөтлийн зүг хөдлөж байна гэж. За мөглөг байх юм чи машина бариад явж байна юу? Аа энэ ч одоо ингэж мөнх жаргал улам бат түшиг авах хоёр ингээд хүзэр тоглоо суулж байна. Завтай уусууд юм аа. Өгчөөрөө. Чи ямар завгүй. Би чи влогоо ингэж маш завгүй. Гомортлын хоёр нэг ажиллая гэдэг тойлын хоёр нь ингээд тоглож наадаад өөрсдийнхөө жаргалыг хичгүй байна уу? Мөнх жаргалтай хичгүй байна уу? Нэг ичтэй. Хөтл хоттой ирсэн байна бид нэр. Тэгэд одоо энэ шаар бол манай хөтл соёлын ордон байна. Одоо манай жижиг утгаа 5 сарын 15-ны өдөр хөтл соёлын ордон дээр тоглогдноо. Тэгэд энэ ч байгаа бүх хүмүүс үзсэн. Тэгээд энэ мөхцөргөл энэ дээр найзуудыгаа тойролцуулсан бонд нь гоё юм ярьж өгч байна. Санжи найзууд тийм цаалын мэдээ шүү. Биш нэг. Бэно. Оо анда чи өрөө өгөх боломж байна уу? Харин мань мөнгөгүй олчоод сүртэй гөлөг вэ? Аа за сүргөө болохоор залах ёо. Бид нэр хөтөл хотоос хөдөлж гин. Аа тэгэд манай хөтөл хот маань болохоор 210 жилтэй юм байна. Бид нэр 10 жилүүдээр нь ороод ажиллаа амжуулаад амжилттай өдрийг өнгөрөөд одоо Эрдэнтийн зүг хөдөлж гин аа. Эрдэнтийн зүг өршөө. Оо. Юу болоод байна? Хаал учраас гараад ирсэн чи өвөл болчихж байгаа юм уу? Хөө? Ингээд Санжав хоёр Эрдэнэ дотод хүлцэн ирсэн байна. Энд цас ороод та хөлтөө хур борооно гэдэг шиг байна. Тэгээд бид нэр 5 сарын 12-нд Эрдэнтийн хүүхэд залуучдын театрт 5 сарын 13-нд Дархан хотын залуучууд театр 5 сарын 14-нд Сэлэнг аймгийн Сэлэнгийн долгой чуулга 5 сарын 15-нд Хөтөл хотын Хөтөл соёлын ордон тус тус тоглох гэж байна. Бүгдүү та бүхнийг хүлцэн ирэхийг урьж байна. Дараагийн блогоор эргэн уулзлаа. Түр баяртай. Одоо би засаар байлаа.